Эргэн тойрон чив чимээгүй нойлож хиншүү хирвасны үнэр хахалж байсан гэж Иван Мартинушкин 1945 оны 1-р сарын 1-ний өдрийг эргэн дурсаж байна. Нацистуудын бөөнөр хорих лагерт юу болдгийг жирийн цэргүүд бид мэддэггүй байсан. Манай дарга нар л зах цухаас нь мэддэг байсан байж магадгүй. Тагнуудын шугамар орж ирсэн мэдээлэлд үндэслэн армийн өндөр албан тушаалтнууд л тийм хуарангуудын талаар мэддэг байсан баха. 1940-1945 оныг буюу холбоотнуудыг чөлөөлөх хүртэл Аушвицэд 1.1 сая хүний хөнөөсөн бөгөөд тэдгээрийн 90 орчим хувь нь еврей үндэстнүүд байсан юм. Харин бид энэ тухай юу ч мэддэггүй байсан гэж Иван Мартинушкин хэллээ. Гэхдээ тэнд чухам юу болж байсныг Мартинушкин болон найзууд нь удалгүй ойлгочээ. Холбоотын цэргүүд Аушвицийг чөлөөлөхөд хөл дээрээ тогтохч хийхэлгүй 70,000 хүн тэнд хоригдож байсан гэдэг. Түүнээс гадна 600 орчим цогцсыг олжээ. Хоригдож байсан хүмүүсийг харахад үнэхээр хүнд байсан. Тэд судлагдсан гэдгээ мэдээд нүдэнд нь баяр баясгалан тодорхойг би харсан. Тэдний тэрхүү харцнаас бидэнд талархаж байгааг нь олж харсан. Бидэнд яагаад ч юм их тад тойсон. Олон хүнийг тамаас аварч чөлөөсөн сайн үлийг хийснээ бид ойлгосон юм аа. Гэсэн хэдий ч тэрхүү хуаранд чухам ямар аимшигт хэрцгийлэл болж байсныг бүр мэдээгүй. Холбоотны цэргүүд эрхээс 10 хоногийн өмнө нацистууд Аушвицийн 58,000 гаруй хоригдлыг маш хүйтэн цаг агаарын нөхцөл дундуур Лослау хот руу нүүлгэн шилжүүлсэн байна. Аушвицийн хорих лагерт амссан зовлон зүдгүүр тэрхүү үхлийн жагсаалтаа харьцуулахад юу ч биш байсан гэж амьд гарагсаад хожим дурсан байдаг юм. Түүхчдийн хэлснээр зөвлөлтийн цэргүүд Аушвицийн хорих лагераас эрэгтэй хүний 370,000 хувцас, эмэгтэй хүний 887 хувцас идэл хэрэглэлийг мөн 7.7 тонн хүний үсийг олсон байна.